Эр хүнийг та нар хааяа ч гэсэн хайрлаж эрлэгт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Эр нөхөр чинь үгүй бол гэрийн чинь заа эзгүй. Тийм штэ. Эрчүүдийг хайрлах хэрэгтэй. Монгол эрчүүдийг хайрла, хүнс, тэвэр, халамжил. Тэд чинь сайхан амьтад. Нэг новштой таарчаад бүх эрчүүд адилхан гэж хэлэх хэрэггүй штэ. Хонгор мэн. Аяатын нүүр нь батгатай л биз. Аяатын сахал нь хатавдаг байг. Аяатын гүзэн цондоож л байг. Аяатын улаан тоглоомч л биз. I'm a man. Би эмэгтэй хүн тайртай. I'm a man. Би бас гоё машин тайртай. I'm a man. Би мэдээж өөртөө хайртай. I'm a man. I'm a man. I'm a man. I'm a man. Эр хүн болж төрснөөр бахархлан хайрла. Том жижиг хамаагүй бахархлын хайрла. Топ модель K-pop одыг биш. Байгалиараа байгаа Монгол залууг хайрла. Йо, намхан залууг хайрла. Өндөр залууг хайрла. А тэнэг залууг хайрла. Тэр л чамайг хайрлана. Хөрхийг зайлуул хүлдэж өгсөн ч гүгээд очиж чи түүний pussy-г зайлуул. Yo, six pack sexy face түүнээс бүхс. Чам ч гэсэн байхгүй биз дээ төгсгөх бүхс. Чамаа шалдан зогс чи түүний хувь төгс. А дурдлаа будаа дийгүү бол чи зүгээр л нэг төмс. Эмо гомо биш л бод номо байсан ч эр хүн. Номо барьсан ч эр хүн. Ногоо тайсан ч эр хүн. Нүдэ шилтэй ч эр хүн. Онигор нүдтэй ч эр хүн. Хээгүү Монгол тэр хүн вэгүү шатаг тэр хүн та нар эр хүн. Аяатын нүүр нь батгатай л биз. Аяатын сахал нь хатавдаг байг. Аяатын гүзэн цондоож л байг. Аяатын улаан тоглоомч л биз. I'm a man. Хаа ёгто. I'm a man.